Энэ учир 1958 оны хаврын нэгэн өдөр одоогийн Хөхотын Үүчван шаны Дүнтүүчин нэгдлийн 5 гэр тосгонд үсчээ. Тэр өдөр энэ тосгоны тариачин шороо мөхөж байтал санамсргийн нэгэн зэс тамга болж авчээ. Чухам юуны учиртай тамга болохыг мэдэхгүй боловч тариачин түүн авдрын мохордоо нууж тавьжээ. 10 жилийн дараа Өвөр Монголын тал нутагт эртний хууч соёлын дурсгалд бодисыг хайн байцаах үрнийлт болж хайн байцаах хүмүүс энэ айлд сургаар хурж иржээ. Хайн байцаах бүлхмийнхэн ирсэн зорилгоо хэлж амжаагүй байтал гэрийн эзэн тариачин авгаа сууч тогтолгүй болж авдрын мохорд нууж тавьсан зэс тамгийг хэдийн гаргаж иржээ. Эртний хууч соёлын дурсгалд бодисын тухай дундад улсын хамаа бүхий хууль тогтоолд тодорхой тэмдэглэснээр эртний хууч соёлын дурсгалд бодисыг улсад тушааж улсын өмчлөл болгох тогтоолтой болохоор хайн байцаах бүлхмийнхэн зэс тамгийг энэ айлаас авч явжээ. Энэ зэс тамга нь одоо Өвөр Монголын музейд хадгалагдаж байна. ...1993 онд улсын 1-р дэсийн хууч соёлын бодисоор хянан баталжээ. Зэс тамгийн өндөр нь 56 мм, тамгийн урт нь 100 бөгөөд 9 мм, өргөнөөр 100 мм, зузааны хэмжээ нь 14 мм байж, 1400 грамм хүнд байлаа. Энэ зэс тамган дээр гүдгэр сийлмэл 9 эхгүмэл 3 үсгийн тэгээр бичсэн 3 мөр 14 хятад үсгтэй. Хятад үсгийг монголчлбол төр захирагч гүнж голын өмөртөд ерөнхийлэн захирагч зарилгийн элчийн тамга гэсэн утгатай. Тамгийн гол дунд нь 2 мөр монгол үсгтэй. Он жилийн удаанд монгол бичгийн нийлэгдээ танихтгүй болжээ. Үүнээс үзвэл энэ бол Монгол хаант улс буюу Ён улсын үеийн тамга болох мөртөө энгийн тамга биш болох нь тодорхой болжээ. Тамгийн ар талын бариул дээр нь Шан болоод Ван гэх хоёр хятад үсгтэй. Шан гэх үсг нь тамгийн үсгийн толгойг тодорхойлно. Ганц Шан үсг нь тамгийн эзний байр суурийг тодорхойлж чадахгүй тул түүнийг тодорхойлохын тулд тамга үйлдэгчээс Шан үсгийн доор бас Ван үсгийг нэмж зөөлжээ. Тамган дээрх үсгөөс үзэхэд тамга баригч нь ямар нэгэн гүнж байх учиртай боллоо. Тэр мөртөө төр баригч гэж байх нь хэнийг зааж байгаа юм бол? Их Монгол хаант улс буюу Ён улсын үед аль хааны гүнж энэ тамгыг атгаж энтхийн өргөн удам тал нутгийг эзэгнэн хамаарах эрх мэдэлтэй байсан юм бол? Онтоолын 1207 онд Монголын өндөрлөг дээр онцгой нэгэн хөөхөн хөргөх анги Аргувайс өмнөш өвдөгш сүр намбатай аялж байлаа. Харин энэ хорим нь өөр хормуудаас баахан адилгүй маягийн хорим байлаа. Шин бэрэг Алхайбек гэдэг Чингис хааны бүр татнаас төрсөн эзэн хааны 3 дугаар охин Талайн өгч болсон Алхайбэх тэр жил 17-8-т шин хүрэгнийг Алхууш Тэхэд 20 гэдэг Онгод аймгийн ахлагч болов. Энэ жил шин хүрэгэн 65 нас хүрээд байжээ. Ийм өндөр настай хүнд 17-8 настай эрх охиноо мордуулж ураг төрөл бололцох нь элэг зүрхийг шимшрүүлмээр учир байсан боловч Чингис ханд тэвж нарим бодох боломж байгаагүй байлаа.
Улс төрийн шаардлагаас болсон ур хормын барилдаг нь ганцхан Чингис хааны гар дээр үүсж байгаа цоо шин учир бишээ. Энэ бол Дундад улсын эртний түүхэн дээр гарч өнгөрөөд бүрч хуучирсан ёс. Жишээж хэлбэл Зүүн баран хан улсын үед 20 гарын хааны гүнжиг Умартын нүүдэлчин үндэсний илгэн тогтоох зорилгоор Дундад орноос хойшоо мордуулж байсан түүхтэй билээ. Дундад орныхан энэ аргаар нүүдэлчин үндэсний урагш төрж гай зовлон тархыг хашиж зогсоож байлаа. Үүнтэй адилгүй нэгвэл Чингис хаан хийгээд Онгод аймгийн хоорондох хувь барилдлаг бол ганцх нүдэн өмнөх ашиг хорийн учир биш. Түүний цаанах Монгол хаант улсын ирээдүйд оршиж чадах эсхийн хувь тавилантай холбогдсон асар том улс төр цариг дайны холын бодлогоос үүссэн урх хормын барилдлаг байлаа. Хан улс болоод шүмнүүгийн хоорондох улс төрийн холбоо бол хоёр үндэстэн, хоёр улс гөрний эй найрамдлаар орших энэ нэг улс төрийн зорилтоо биелүүлэхийн төлөө. Чингис болоод Онгод аймгийн ург хормын холбоо бол нэн чухал нь бол Чингис хаан Алтан улсын хилийг нэвтэрч Зүнгэн орон цөмрөн орж Алтан улсыг дайлан дагуулах энэ улс төрийн зорилтоос үүсэж байна гэж. Алхабих Аргуфтын хурш оршсон одоогийн Дархан Мөмянган холбоо тушууны газраар гол сойршин нутгалж байсан Онгод аймгийн ахлагчийн хатан болж энэ хэсэг хөрсөн дээр гисглээ. Онгод аймгийн тухайн үеийн сойршил газар голдуу Мониулын ар өврөөр оршиж зүүн талд нь Монгол аймаг ухааны эснэм мандсан хөлөн бойрын тал нутгах Мониулыг давж хатан голыг туулаад гарвал Алтан улсын нутагт арх болно. Баруун Шаяб бол Баруун Аз, Йорв төвд нэвтрэн арх болно. Ард талд нь Хүн ам сэрэг ихэс хэвтэн. Онгоцуудын эзэмшил газрыг яаж хэлсэн ч цариг дайны чухал газар гэж үзэж болно. Хүйтэн дайны үед хөхтөг чэдэнд ихийг бодлого хийсэн Чингис хаан давч хэлвэл Онгодын энэ хэсэг газрыг тогтун байлгаж тэдэнтэй урт хугацаа холбоолж чадах эсэх нь Тэнгэрийн доорхыг тогтун байлгаж чадах эсэхийн зангилаг болохыг Чингис хаан үзэж гарчээ. Чингис хаан хайрт охиноо Онгод аймгийн ахлагч Алхуш Тихэт хордом ордуулж Онгод аймагтай улс төрийн холбоо байгуулж чадсан өөрийн цэргийн хүчнээч нэгэн ёсоор нэмэгдүүлж чадсан учир болжээ. Гэтэл алхаа бэхтэр аваад хэлбэл энэ ураг төрлийн холбоо нь үнхэрч санаанаас гадуур сэтгэлийг зовоосон хов тавилан байлаа. Нинч алхаа бэхийн бодож олсонгүй учир гэвэл алхууш тэхэд хор дэмий удгүй учир гараад алхаа бэхийг бэлгэсэн аргачээ. Монголын нус товчоонд алхууш тэхэд хорыг хөргөн гэж тэмдэглэж байхыг үндэслэвэл алхаа бэх хам ганг алхууш тэхэд хорд мордсон боломж байна. Түүжигийн битсэн Монголын түүхэн тэмдэглэлд анх Чингис хаан 3 дугаар охин алхаа бэх алхууш тэхэд хорд хатан болгон үгий гэхэд алхууш тэхэд хор өөрийгөө нас агширлахын манд татгалзаад өөрийн их хатнаас төрсэн ахмад хөвгөн боин шибэлд богдлон өгвөө гэж тэмдэглэсэн байдаг. Монгол татарын тухай бүрэн тэмдэглэл, хар татарын тухай хэргийн товчд алхаа бэх Алтан улсын оргодуул төшмөл, буян шибэлд мордов гэж тэмдэглэж бий.
Судрын чуулганд алхууш тэгэхээр би нас өтлөлээ. Урд миний ах Онгод аймгийн ахлагч байсан. Түүний нас нүгцснээр би орын залгамжлав. Жүрчний Алтан хаан түүний жингүй нэрт хөвгүүнийг барьцаанд авсан юм. Тэр хөвгүүнийг ирүүлэхийн тулд хаан та алхаа бэх охиноо жингүй дүгч болох уу гэсэнд Чингис хаан зөвшөөржээ гэж тэмдэглэжээ. Алхаа бэхийн өрх хормын учрыг сурвалж бичигт адил бусаар тэмдэглэж байхаас үзвэл хэд хэдэн удааны өрх хормыг өнгөрүүлсэн учир байна. Онгод аймаг Чингис хаантай хавсарлаа хийгээд одоо ийш орж өгөхөд бол энэч Онгодын дотор нэлээд улсад бол энэ их дург байна. Бас л одоо 8 та угдаа сайн байсан уу? 8-ыг гавсахгүй Чингис хааны гавсалаа нэг бүлэг нь алгуур тэгтий дагаж одоо юу Монголтой нэгдэх бод нэг бүлэг нь бол одоо энэ бас л 8 та нэгдэх энийг зорж байсан. Онгод аймгийн ахлагч алхууш тэгэт хор Чингис хаанд орж өгч 8 аймгийг дайлсанд түүний ахынхан Хуучин цэргийн ноёд алхууш тэгэт хорыг эсэргүүцэж дөнгөж байгуулад байсан харуулсан шинэ хотод нэг удааны хэрэг хувьсал гаргажээ. Хэрэг хувьслын дунд алхууш тэгэт хор алагдаж түүний хөвгүн Боин Шивэл сүүлээр нь өөр газар өргөцсөн гэдэг. Энэ хөрх хөвслийн дундур алхай бэх алхууш тэгэт хорын баг хөвгүн Буйхаа түүний ахын хөвгүн Жингүйг дагуулж Вангийн ордноос дутааж харуулсан шинэ хотын хэрмийг дээсээр мачин гарч хотын хэрмийг манжсэн цэргийн дэмдлэгийг олж Алтан улсын хилийн унуул бор хэрмийг давж 70 харуулын өмнөх Юмнайжуу одоогийн Хөх хотын төмөд зүүн хошуу Юнжун одоогийн тогтог шаны газар зүгтаан гөрч тентхийн онгоцуудын дунд бие далдан нуугдаж нэг удааны өхлийн аюулаас хэлтэрсэн гэдгэ. Тухайн үед Чингис хаан Алтан улсыг анх дайлах дайнаа эхэлж байсан болохоор Онгод аймгийн дотоодын урвалгааны төвшөлтгөж Чингис хааны хөвгүн Жүч цагаадай өгөөдөө нарын удирдсан баруун замын цэргүүд одоогийн Хөх хот тогтог шин төмөд зүүн хошууны газруудыг дайлан дагуулах тул алхаа бэх нарыг олж авч Онгод аймгийн төв болох харуулсан шинэ хотод нь хөргөж иржээ. Тэр үед л одоо Монголоос одоо ирсэн болохоор одоо ариун улс энэ ба хойшоо дутаалаа гэж бодоод хойшоо ирсэн энэ алгаа бэхүүлэн зүг өрөөлөөд өмнө шин дутаацсан. Тэгээ одоо өмнө шин яваа сүүлд нь одоо юу хөрсөн? Одоо энэ одооны тэр далаа хараа цаашаа яваа тогтог шинэ тэр хаваар очоод тэг Чингис хаан бол мэдээд хүүхнэн бол аварж гаргаад тэгээ сүүлд нь нааш авчирсан. Чингис хаан алхаа бэх охноо авраад түүнд өлөмчхөн тусламж саяархж алхууш тэхэт хорд Говтан Уувангийн цол нэхэмжилэн өргөмжилж алхууш тэхэт хорын баг хөвгүн Буйхаа нас баг болохоор алхаа бэхийг алхууш тэхэт хорын аж хөвгүн Жингүйд богдлон өгч Жингүйг омуртыг төвшдгэх вангаар өргөмжилжээ. Алхаа бэх Жингүйтийг гэрлээд Ангуудай гэдэг нэгэн хөвгүнтэй болж хажмын түнд талай ноёны охин Төмөнхнийг богдолж өгс юм аа. Хэдэн жилийн дараа Жингүй Алтан улсыг дайлах дайны дунд мухлайг дагаж Онгод аймгийн цэргээ дайчлан оролцож байгаад дайны дунд өрөвдөжээ. Алхууш тэхэт хорийн баг хөвгүн Буйхаа Чингис хааны өрнөш дайлах дайнд дагаж оролцоод 7 жилийн дараа бусаж ирээд Чингис хааны зарилгаар Жингүйн зэрэг хэрхмийг залгамжлан авч алхаа бэхийг дахиад Буйхаад мордуулжээ. Буйхаа алхаа бэхийн гар дээр өссөн болохоор алхаа бэхийг ээждэг айлхан хүндтгдэг. Хоёулын хоорондох насны жүрээч их болжээ. Алхаа бэхийн санаачилгаар Буйхаад нэгэн залуу татвар ихнэр авч өгөөд түүнээс нь 100 бух, ай бух, зол бух гэх 3 хөвгүн төрж Мөнх хаан Хувдаа хааны үед энэ 3 хөвгүн маш их гавья байгуулж ай бух ноёны нэр одоо болоход ай бух голын нэр болж улираад тухайн түүхийн гэрч болж үлджээ.
Алхай бэхийн орох хормын учраас буцаж ирээд бид төрийн захирагч Гүнжийн тамгыг шинжицгээе. Тамган дээр хятад Монгол хоёр зүйлийн үсэгтэй байх нь нэгийг хэлж байна. Энэ Алхай бэх Онгод аймгийн эзэмшил нутгаас гадна бас хятадын газраас соёрхолоор авсан эзэмшил газрыг нэмж захирж байсныг харуулж байгаа юм болов. Хөөбидүү гэдэг нь Алхай бэхийн эзэмшил газрын гол төвлөх орон Хатун голоос хойших өргөн уудам нутгийг зааж байна. Хөөби гэдэг нь одоогийн Хөөби мужийг зааж байгаа биш. Харин Хатун голоос аран ших өргөн уудам газрыг хэлж байгаа юм. Алхай бэхийн эзэмшил газрын хамаарлын төв нь хар усан шин хот. Дарын одоогийн Дархан Муумянган холбоот хошууны олон сүмд байсан юм. Чингис хаан Бөөжин хотыг эзлээд буцаж ирсний дараа 3 жилийн дараа Баруун Чаан бол өрн дахны дайлахаар явсан бай. Энэ хооронд явх үедээ Чингис хаан бол Монгол Их Монгол хаанд усныхаа төвийн төр захирагчийг бол өөрийн отхон дүү отчхондоо өгсөн байж. Төр захирагч. Харин энэ зүүн газартай зах нийлжгээ өмнөд говийн өмнөтийн газрыг бол өөрийн 3 дугаар охин одоо төр захирагч Гүнзүү Алхай бахад бол тушаал. Чингисиг Баруун Чаан 7 жилийн дурш дай хийгээ явах энэ хооронд Их Монгол улсын арт талыг баталж өгсөн. Мөн ч Мохлой Жанжинтай хамтар Алтан улсын үргэлжлэн дайрсан. Ийм нэг төлөв утга уу. Алхай бэх 17-8 настай да Онгод аймгийн ахлагч Алхууш Тэгэд хорд богдлогдож ирээд хаан эцгийн хүсэл найдалгыг эрхэм нэн хүндэтгэж Алтан улсыг дайлах их үйлсийг бодох хилэн Онгодын дотор зуурын эй өвдрлийг засаж эрэгтэйсүүд Чингис хааныг дагаж баруун шивсэн байдлын дор эмэгтэй цэрэг ангийг байгуулж Онгодын ахлагчийн байр сууриа улам баттгаж чаджээ. Тэгвэл Алхай бэх аль үеэр Хүр захирагч Гүнжийн хас тамга атгаж Онгодын хэргийг захирж эхэлсэн болоо. 1216 онд Чингис хаан Алтан улсын Жүнгд одоогийн Бээжин хотыг эзлээд говийн ардаа буцаж ирсний хойно дараа жилд нь Өрлөг Мохлойг Гөөван улсын ван өргөмжлөн Алтан улсыг өргөжлөн дайлуулж Алхай бэхийг төр захирагч Гүнжээр өргөмжилж Онгод аймгийг ерөнхийлэн захируулжээ. 1219 оноос эхлэн Чингис хаан өрнөөш дайлан 7 жил гарын аян дайн хийхэд Чингис хааны отхон дуу очхон төр захирагчаар томилогдож Их Монгол хаант улсын голомт нутгийг хамгаалж Мухлай очхон Алхай бэхийн гурмсан хүчин хамтран Баруун Шаус Алтан улс холболон Монгол хаант улсын уугал нутагт үндэлцэх завшаан олголгүйгээр ар гэрийг харах хүн дүүргийг хамтар байлуулжээ. Хохотын Жанжин яаманд улсын 1-р дэсийн хууч дурсгалд боцоор тодлогдсон нэгэн хадам пайс бий. Түүнээс Алхай бэхийн тухай ховор мэдээ олж авлаа. Манай энэ Жанжин яаманд бол одоо ийм нэг хөшөөн бичиг хадгалагдж байна. Энэ хөшөөн бичиг бол манай энэ 2000 онд Жанжин яаманд Хохотын орчмын Ямаат тосхоноос олж авчирсан юм. Одоо энэ хөшөөн бичиг бол одоо гол дүүн Дууи төшмөл хатна энэ ван авагт хатнаа хөшөөн бичгээ одоо төрний ил адлгийн бол тэмдэглэж байна. Ямар их үн өртөгтэй байгаа бол одоо энэ Онгод аймгийн энэ төхий садлаг мөн Архай гүнзүүний энэ ил адлгийн садлагт одоо нэг чухал бодит материал болж байна. Хохотын Борхошуу шангаас илэрсэн Жямви бүгдийг дэслэгч
дүүвийн төшмөлийн хатан Ван Овхтын бунханы хөшөөний бичгийг Юан улсын Жи-Юаны 15 дугаар он дараа 1278 онд босгосон байжээ. Хөшөөний бичгийг Ю Боудун доктор тусгай судалж байна. Хөшөөнд бичигдэж байгаа Ван Овхт хатны алхай бэхийн доор ноён байсан. Түүний нөхөр Жянгүй бүгдийг дэслэгч Дүүви Төшмөл бол жүрчин хүн. 1227 онд Алтан улсын элчнэр их Монгол улсад ирээд Онгод аймгийн ахлагчид барьцаалагдж төр захирагч гүнжийн дэргэд 20 гаруй жил ноён суужээ. Сүүлээр нь түүний хатан эр нөхрөө эрж ирээд энд суурьшиж төр захирагч гүнжийн эмэгтэй цэрэгт орж тушаал үүргэлж 3 хүнч энд ноён суужээ. Бэйвэний意义在哪儿呢? 它是历祀三朝公主，那么这三个公主呢，都是从蒙古家族下来的汪古部的。那么从这点看，王氏生活这个时期，大青山以南就是咱们霍华特白台这一带，肯定是汪古部管辖的范围。 Жянгүй бүгдийг дэслэгч Дүүви Төшмөл, төр захирагч Гүнжийн дэргэд иргэний засгийг ерөнхийлэн захирах хүн тушаалд байхдаа энэ ноёнд Онгод аймгийн хараат газар нутаг Тянша яаман одоогийн Далан харуулын арын дөрөвд хошууны Чингийн уу эртний хот болоод уулын өвөрдөг хөх хотын зүүн буйн эртний цагаан суврын орчмоор газар нутгийг шагнан өгч чухал тушаал үргэлүүлэн нутглуулснаас үзэхэд Тухайн үеийн Фэнжу газар бол Онгод аймгийн эзэмшил нутаг доторх чухал нэгэн газар байсныг баталж мал тариалан, гар үйлдвэр, худалдаа, хот цайд зэрэгтэй хөгжиж цэрэг дайны чухал газар орон байсныг гэрчилж байна. Өнгөрсөнд одоо түүхчид ярьдаг энэ Умраатын үндэстэнд төр байгуулалтаа энэ төрнийх нь Төв нийслэл нь ердөө хоёр нийслэл байдаг. Англи аль олон Онгод аймгтай холбоотой түүхийн учир явдлууд бүр цагаан саврахтай холбогддог гэж байна. Англиэр энэс үзвэл Онгод аймгийн олон сүмбэл Онгод аймгийн төв нийслэл нь гэж бодвол цагаан савар хот бол Онгод аймгийн өвөглийн нийслэл байсан. Мэн 217 оноос алхай бэх төр захирагч гүнж болсноор бодвол бараг 20 жил Онгод аймгийн учрыг эзэн мэдж байжээ. Энэ хооронд алхай бэх Онгод аймгийн эзэмшил газардах өдөр тотмын ажлыг хариуцж байснаас гадна Шанши, Хөби зэрэг дотор газрын учрыг эзэн мэдж дайд хотод ноён томлон самуурлыг төвшөлтгөж Онгодын эзэмшил газрын мал тариалан, гар үйлдвэр, хөдөө сорны ажлыг бадран хөгжүүлснээр Юн улсын үед энэ газрыг улам чангатхан атгах суурийг тавьж өгчээ. Ийм нэгэн сэчин мэрэгэн гүнжийг чохом хаан оршуулсан болоо. 1974 онд хууч судлагч нар Дархан Муйманган холбоот хошууны бичгтийн хоол идэг Онгод аймгийн эртний бунханы газраас нэгэн онцгой онгоныг илрүүлжээ. Чулуун авсны толгойн талд нь алим жимс арх дарсны тахлаг тавгийн зурагтай, хөл доор нь эрхүүн шашны тонолжин загалмайн зураг сийлмэлтэй, хоёр талд нь элдвийн цэцэх варын сийлмэл зурагтай, дээр талын луу сийлсэн том чулуун таглаагаар битүүлэн дарсан байжээ. Хууч судлагчдын үзэхээр энэ бол яасан ч энгийн хүний онгон биш. Гэтэл онгоноос илэрсэн эмэгтэй хүний хүүр ясны шүдэнд байцаалт хийгээд энэ эмэгтэй нь 31 гэн настай байхыг мэджээ. Алхай бэх 51 настай нас барлаа гэж түүхийн ном судралт бичснээс үзэхэд
энэ онгон бол алхаа бэхийн онгон яасан ч биш. Харин алхаа бэхийн замаар Онгод аймгийн ахлагт нар богдлогдож ирсэн Их Монгол хаант улс болоод Юан улсын үеийн хаад ноёдын 16 гүнжийн аль нэгнийх нь онгон байж л таарах ёстой. Алхаа бэхийн явсан замаар Монгол эзэнт гүрнээс Юан улсын эцэс болтол урд хажид Монголын 16 гүнж Онгод аймгийнхэнтэй ураг төрөл бололцжээ. Энэ бол Монголын түүхэнд монголчууд хийгээд Хонкороод аймгийн Алтан ургийн хэлхээний дараах бас нэгэн үе өдрөн уламжилсан ураг төрлийн холбоо. Мөн ч монголчуудын тухайн үеийн хөгжилтөд маш их нөлөө үзүүлсэн онцгой хувь барилгын нэг нь болно. Алхаа бэхийг нас барсны хойно түүний хааны ухсаатны язгуур төрхөмтэй Жоулсын Ахмад Гүнж хэмээн өргөмжилжээ. Алхаа бэх бол тухайн тэрхүү ороо босгоо цагт амар тайван ордны амьдралыг орхиж улс төрд оролцсон аруухан эмэгтэйчүүдийн үлгэр жишээ болно. Түүний үлгэр дуурайл байснаар сүүлээр нь Монгол хаант улс болоод Юан улсын 16 гүнж мөн л Онгод аймагт харилж улс гэрийн төлөө өөрийн зол жаргалаа өргөдүүлж байсан. Тийм жишээ байснаар мантхай сэчин мэт үндэснийгээ их талыг бодол хийж өөрийгөө өргөдүүлсэн сэчин мэрэгэн эмэгтэйчүүд Монголд минь гарсаар ирсэн юм аа.